Польшийн алдарт зураач Ян Матейко 1838 оны 7 дугаар сарын 24-нд төржээ. Цэрэг армийн болон улс төрийн уран зургуудаараа олонд алдаршсан түүний хамгийн алдартай бүтээлүүдэд Грюнвальдийн тулаан зэрэг тосон будган зургууд нь ордог юм. Польшийн хадын үзэсгэлэнд байдаг бусад олон бүтээлүүдэд нь дайн байлдаан голчлон дүрслэгдсэн байдаг. Ян Матейко бол Польшийн ард түмний их оронч сэтгэлгээг нэмэгдүүлэхийн тулд олон арван бүтээл туурвил хийж түүгээр үндэсний бахархал болсон уран бүтээлч билээ. Ян Матейко гэж одоо энэ Польш хүн байгаа. Энэ Краков хотын уугуул ийм хүн. Одоо гэр бүлийнх нь хүмүүс бол цэргийн одоо хүмүүс. Ах нар нь бол цэргийн албанд бол их олон жил явсан. Цэргийн одоо алдар гавья авж цол иргэн мөрдөжсэн ийм хүмүүс байдаг. Тэгээ хар багасаа одоо ах нартайгаа тогс наадаж өсөхтэй одоо цэргийн холбоотой зүйлсүүдээр ингээ хүмүүцснэж байдаг юм уу? Ер нь Ян Матейкогийн зургнууд нь дийлэнхэн тэр дайн тулаан цэрэг айрам өөхөн түүхэн сэдв голчилсон ийм зургнууд бол ихэнх хувийн эзэлдэг. Тэгээд Ян Матейко бол одоо Польш хүмүүсийг эднийсийн одоо Польшо гэсэн эх орон сэтгэлгээг одоо яаж одоо ингэж хөгжүүлэх үү, дэврээх үү, одоо тийм сэтгэлгээг яаж ингэж хасаах вэ гэж үргэлж бодож ирсэн нь бол тэр өөрийнх нь орон зургуудаас бол хаарддаг. Ер нь бол ихэнх орон зургууд нь бол Польшийн тэр язгуур угсаа, Польш хүмүүсийн тэр ахуй амьдрал, Польш хүмүүсийн тэр ёс заншил эднэрийг бол заавал одоо орон зургийнхаа ямар нэгэн байдалд төлхөө оруулах хичээсэн байдаг. Тэрж байтугай бүр хатан хааныхаа ордонд нэг үзэсгэлэн гаргасан нь бол Польшийн одоо ард түмний одоо хувцас хэрэгсэл эд үлгийн зүйлсүүдийг одоо төлхөө оруулсан ийм орон зураг, ийм зүйлсүүдээр үзэсгэлэн гаргаад тэгээд бүх одоо үзмөр, бүх одоо зургнуудынхаа хажууд одоо тэр үндэсний ёс заншилтай холбоотой тайлбаруудыг бичижсэн эднэр нь бол өөрийнх нь тэр үндэснийхээ тэр ялгаа үндэстнэ гэсэн одоо сэтгэл бол их ийм сэтгэлдээ хөдөлгдөжсэн ийм зураач байсан байдаг. Матейко хэмээх энэ их зураач 1838 оны 7 дугаар сарын 24-нд Краков орчмын нэгэн хотод мэндэлсэн. Эцэг Франциска Ксавериан Чехийн Роднице тосгонд 1793 онд төрж 1890 онд өөд болсон байдаг. Ян Матейко айлын 11 хүүхдийн 9 дэх нь байлаа. Эх нь 1846 онд таалал төгсгөд түүнийг ах дүүсийнх нь хамт нагцэгч Анна Замоскан асран халамжлах болжээ. Матейко эхнээсээ өөрийн урлагийн хосгүй авьяасаа харвалан шат чатаар ахиж байсан ч бусад олон шалтгаан бэрхшээлүүд ээлж дараалан тулгарч байжээ. Гадаад хэл сурах авьяасгүй хөвгүүн өөрийн эх хэл болох польшороч сайн ярьж чаддгүй байжээ. Энэ мэт янз бүрийн олон бэрхшээлүүд ээлж дараалан ирж Матейко бүх насаараа бэрхшээл дунд амьдарсан байдаг. Ян Матейкогийн эцэг нь Чех гаралтай Краковд төрж ирж амьдарсан одоо юм хөгжмийн багш хүн байсан. Тэгээ бол өөрөө бол айгүйх тийм одоо түүх их сонирхдаг. Улс үндэстнийхээ одоо өөрөө бол нэг Чех гаралтай мөртлөө өөрийгөө бол ерөнхийдөө бол тэнд одоо юу яадаг чинь Оросд нэг гадаадх нь үржээд амьдрал Абрусевш гэж нэрлэгддэг ижлэхэн. Одоо Матейкогийн аав нь болохоор өөрийгөө бол ерөнхийдөө бол Польш их оронтой гэж юу н боддог байсан болж тарж байгаа юм л да. Яг бол тэр их орон сэтгэлгээ бол айгүй хүчтэй байсан болохоор тэр нь бол хүүд нь бол өвлөгдөж ирж ирсэн юм түүхтэй байдаг. За Ян Матейко бол багадаа бол ерөнхийдөө их тийм жижигхэн биетэй, туранхай, бие султай маягийн тэгээд хараа муутай ийм хөхтэй байсан. Тэгээд гэр бүлтэй бол ер нь бол аав нь бол ер нь бол тийм одоо юм сурч чадахгүй, тийм одоо азгүй ч гэдэм одоо нэг тийм аз дутсан чинь тиймэрхүү маягийн хөөхт гэж ер нь бодож исэн. Тэгтэл бол түүний ах нь бол дүүгээ ингээд яг юун дээр их анхаарал хандуулдаг байгааг бол анзаарч харсан байна л да. Тэр нь болохоор өвдөөсөө түүхийн номуудыг бол аягүй уншдаг. Тэгээ зураг зурдаг байсан маа. За энэ зураг зурдаг тал дээр бол ерөнхийдөө бол ээж нь амьд байхдаа бол түүгийнхаа зураг зурдаг тэр сонирхлыг нь бол хөхн дэмжиж яасан маа л да. Ах トゥ ус нь хоорондоо ингээл хэн илүү сайн зурдгүү гэд одоо маргалдсан байсан чинь бол ээж нь тэгвэл одоо цөмөр ингээд зураад
шалгаруулалт хийе гэж хэлжсэн байна. Тэгтэл бол Ян Матейка тухайн үед бол одоо юм цэргүүд юм байшин эзэлж авч байгаа тийм зураг зурсан байна. Тэгтэл бол мань хүнд номч уншиж чаддгүй их жижигхэн байсан байна. Одоо жоохон хүүхэд наснда. Тэгээ тэр зургийг нь бол ээж нь бол нэгдүгээр байранд оруулаад ингээд одоо айгу мундаг зурч ингэж хэлжсэн байгаа юм л та. Тэгээд ээж нь орсноос хойш бол аав нь айгүйх одоо олон хүүхэдтэйсэн. Тэжээхэнд бол ер нь их ажил хийжсэн. Тэгээд тийм болохоор бол хүүхдүүдийнхээ одоо яг юунд сонирхолтой байгааг бол анхаарах тийм боломж бол их бага байсан байгаа юм л та. За тэгээ бол энэ ах нь одоо тэр дүүгийнхаа ихт ном унших сонирхолтой, түүхийн номыг их уншиж судалдаг. Тэгээ бас зурх сонирхолтой байгааг хараад Краковын урлагийн академид өгөөч гэдээ бол аавд хэлсэн байгаа юм л да. Тэгээ тэр сургуульд ороход бол бүр анх ингээд орж ирэхэд л Матейкаг бол ангийнх нөхдүүд нь доголжчихсан байна. Яадсан гэсэн чинь зураг зурх болохоор л нэг нүдэндээ шил ингээд тавьж байгаа л зурдаг. Бүр их хараа мота тэгээд юу ягаал ийм туранхаа жижигхэн тэгээд ингээд юм ягаал нүдэндээ шил ингээд тавиал ингээд зурхаар зэрэг нөгөө хэдүүд аяг доголдог. А тэгтэл бол тэр академик төгсөх үед бол Ян Матейка бол ер нь бол ийм одоо оюутан байх үеэсээ л ер нь бол зураг чадaltaа гэдэг нь бол илэрхийлж гарч ирж байсан. Яг төгсөх үедээ бол ер нь бол хүлэн зөвшөөрөгдсөн зураач чин төвшөнд хүрэх тийм байдалд бол хүрч ирсэн юм төвхтэй юм л да. 1846 онд Краков хотын тусгаар тогтнолыг устгаж австричууд Краковыг бүслэн эзэлсэн томоохон үйл явдлын залуухан гэрчүүдийн нэг нь Ян Матейка байлаа. Түүний хоёр ах нь генерал Жозеф Бэмийн удирдлаганд ор тулалдаж байгаад нэг нь амь өргөдөж нөгөө нь харин дайны дараа цөлөгдсөн байна. Матейка гэгэн Анны ахлах сургуульд сурч байсан ч санхүүгийн боломжгүй улмаас 1851 онд 13 настайдаа сургууль ясан гарчээ. Гэхдээ онцгой авьяас бэлэгтэй тэрбээр 1852-оос 1858 онд Краковын дүрслэх урлагийн сургуульд сурч төгссөн юм. Тэрбээр Войцек Корнели, Стайтлер болон Владислав Лускевич нарын шав байлаа. Матейкагийн одоо хамгийн гайхалтай зүйл нь юу вэ гэвэл хүн бол өөрийнхөө хүслийн дагуу юг ч давж гарч чадна гэсэн одоо юм юу бас үлгэр жишээ болж чадчихлаа юм л да. Яг бол тэр хараа муутай хөвгт яаж ийм төвшний одоо Польшийн одоо зураач нарын одоо юу гэдэг юм да одоо сэндагаар хэлэх юм бол одоо хамгийн дээд төвшнийг жилдэг шүү дээ. Ийм төвшөнд хүрсэн зураач болсон байгаа байхгүй юу. А тэгэхээр бол энийг бол зүгээр энгийн хараатай хүнд тийм мундаг зураач болоход хичнээн их тийм одоо удаан сууж тийм одоо сурах ёстой байдаг. Тэгтэл бол энэ хараа муутай хүн ийм төвшөнд хүрнэ гэдэг бол өрдөөсөө л маш их хатуучлалтай болж таарж байгаа. Энэ бол яг өөрийнхөө сонирхлыг бол сонирхсан юмд бол анхаарлаа 100% төлрүүлж чаддаг, ажиллаж чаддаг. А тэгээд тэрнээс гадна болохоор зэрэг бол ерөнхийдөө юм одоо юм гарын мэдрэмж гэх юм одоо тий тэр одоо харааны чадал чинь бол аяг муу байгаа шүү дээ. Тэгтэл бол тэр харааныхаа тэр одоо судал талыг гарынхаа мэдрэмжээр аяг хүчтэй нөхч чадчихсан байгаа байхгүй юу? Энэ үеэс эхлэн Матейка уран зураач нөхдийнхөө нийгэмлэгт түүхэн уран зургаан төлөвлөх болжээ. Мюнхний түүхэн зураач Герман Ансчуцийн удирдлаганд ор сурцсныхаа дараагаар тэрээр тун богино хугацаанд Венд алдаршин Краков руугаан буцжээ. Гэхдээ жилийн өмнөөс тэрээр Голландын мөнгөн тэмдэгт болох 5 гүйлднээр тосон зургаан зарсан. Залуу зураач хэдий ч 8 оны одтой гэдгийг харуулсан явдал болжээ. Матейка бол ер нь бол Краковд бол айгүй илэгтэй байсан. Дээд сургуулаа төгсөхөд бол ер нь Герман руу явахад стипенд бол авчихсан. Тэгэхээр их мөнгө бүшилтэй. Тэр нь бол гэхдээ 2 жил Германд суралцах одоо юм мөнгө бол өгсөн байгаа юм л та. А тэгэхэд яасан чинь бол мань хүн бол Германд очиод яасан гэсэн чинь нэгдүгээрт хэл мэдэхгүй. Хоёрдугаарт өөрөө бас их айгүй тийм юу байсан байгаа. Нээлттэй хүн биш. Бас их тийм дотроо байдаг нэг тийм одоо дуугаа хүн байсан. А тэгээд бол тийм өөр нутагт очингуутлаа өөрт нь айгүй тийм хэцүү байсан. Тэр бол өрдөөсөө ийш тийшээ хотоос хот руу өдөр нүүж яваагүй. Тэгтээ бол ямар ч байсан бол том зураачдын бүтээлүүдийг хард судалж байсан. Тэгтээ 2 жил болж чадаагүй 9 сар болол буцаал Краков дээр баг зүгтаах нь шахаж ирсэн гэсэн одоо ийм юмнууд байж байгаа байхгүй. Ягаад гэсэн бэ гэвэл гэрээсээ хол байхдаа гэрээ бол маш их сансан байна. А тэгээ ягаад сансан бэ гэсэн чинь нэг төр чинь бол Краков хотын яг одоо хотын уур амьсгал гэж байд юм да. Одоо нэг юм одоо намуу ч юм уу 50 ч юм уу тийм ээ. Нэг өөр юмсыг тэр мэдрэмж нь өөрт нь аяга хөвгөлөгдөжсэн байна.
Тэгэд гаднаас Германаас хурж ирэнгүүт бол манайхан бол өрдөөсөө л Польшийн түүхэн сэдвтэй зургуудыг зурж эхэлсэн баг. Эрүүл мэндээс шалтгаалan 1863 оны 1-р сарын бослогод Матейко оролцолгүй. Харин Хуаранд бослог гарган цөлөгдсөн цэргүүдийг санхүүгээр дэмжиж байжээ. 1864 онд тэрбээр Теодор Гибултовскатай гэр бүл болж, Маргарет, Хелен, Тед болон Жорж хэмээх 4 хүүхэдтэй болжээ. Ян Матейкагийн хувьд бол одоо 30 настайд бол маш их нэрд гарсан. Тэгээ бол ихт нэрд гарч одоо зургаа их үнэтэй зарж одоо ер нь их тийм боломжийн амьдрах боломж болсон учраас одоо өөрийнхөө бүр одоо эртний танил байсан гэр бүлээс эхнэр авсан юм түүхтэй. Их залуухаа 18 настай эхнэр авч ирсэн гэж ярьдаг л да. Тэгтэл бол одоо нэг зүйл нь юу гэвэл тэр эхнэр нь бол бас их тийм хардлагатай өвчтөй байсан баг. Тэгээ бол их тийм нэг тэр нөө өвчин ингээд хөдлөхөөрөө зэрэг бүтээлийн бас уурж мурдаг. Тэр утгаар бол нэг удаа бол яасан байгаа л да. Нэг хамаатныхаа нэг залуу бүсгэн хөргийг зурснаас болоод эмчин эхнэрийнх нь өвчин хөдлөөд одоо өөрийнхөө тийм одоо хормын палачтайсан зургийг урж хайж исэн гэсэн одоо юм түүхүүд байдаг л да. Тэгээ бүр заримдаа бүр болохоо хараа зэрэг эхнэрээ эмнэлэг твтүүлж исэн гэсэн одоо юм юмнууд бол бичний үлдсэн байдаг. Хэсэг хугацааны дараа Матейко Краковын шинжлэх ухааны нийгэмлэгийн гишүүн боллоо. Өвгөн хүүн аавынхан удирдлаганд ор уран бүтээлийн төрөвж байлаа. Харин охин Хеленийн дэлхийн 1-р дайны шархдагцдад тусалдаг эх оронч бас уран зураач бүсгүй болсон байна. Тухайн үед Матейког тусгаар тогтнолын загалмайн одонгоор шагнаж байжээ. 1865 оны үед Ян Матейко бол одоо ер нь бол Польшоос хайлж ер нь олон нийт олон одоо улсын хөрш зэрэгэлдээ улсуудын хэмжээнд танигдж эхэлсэн байдаг. Тэгээд түүний дараа жил бол одоо 1868 онд энэ Парист болсон нэг тийм үзэсгэлэнт түүний бүтээл нь бол тэргүүн байр эзэлж алтан медалаар шагнагдсан нь бол дэлхийн нийт болоод тэр одоо үеийн цаг үед амьдарч ирсэн зураач нарын дунд бол бүр тэргүүлэх хэмжээнд гарч ирсэн нь бол тодорхой одоо харагддаг яг энэ бүтээлээс нь. Энэ бүтээлийнх нь нэр нь бол Ричтан гэдэг нэртэй юм зураг байгаа. Ер нь бол Ян Матейко өөрийнхөө одоо зургуунууд зургнууд доторх хэлж байгаа санаанууд нь бол ер нь Польшийн ард түмэн бол эрхчлөөг мэдрэх мэдрэмж бол байхгүй байна. Эрхчлөөг хүсн тэмүүлж та энэ одоо эрхчлөө рүүгээ нэгдсэн тийм удирдлагын дотор орохгүй эннээсээ болоод одоо өдрөөс өдөрт мөхөнд ороод ч өдрөөс өдөрт одоо хөрш зэрэгэлдээ улс орнуудаа яхаа нөлөөнд автаж тэдний одоо энэ ард түмнийг одоо өөртөө авах гэсэн одоо тэр одоо шунал тэр одоо үзэл сурталт нь өөртөө тэр орж тэг өөрийнхөө үндэстнийг сүрүүлж байгаа. Тэг өөртөөгөө үндэстнийг одоо мөхөөхөд оролцож байгаа одоо тийм польш хүмүүс өөрийнхөө үндэстний гэсэн сэтгэлгүй болчихсон энэ байдлыг бол дэлхийн нийтэд таниулахыг одоо эрмэлзэж байсан. Ер нь бол бүтээлүүд нь бол ийм чиглэлийг бол ингэ хамгаалсан байдаг. Матейко бол яг эхний үед тэр түүхэн сэдвүүдийг авч ажиллаж байхдаа бол яг эхний одоо Польшийн Баатар мэт одоо ингээд магтандуулж хүмүүсэд гарч ирсэн байгаа юм л да. Түүнийг бол нэрийг нэг одоо бүр бүх хүмүүсэд мэдхээр тийм төвшөнд гаргаж ирж байсан. Тэгтэл цаашаа манайхан бол яг тэр түүхэн сэдвээ бол үргэлжлүүлж явснараа бол дээдсийн хүрээний дургуцлыг бол хүргэсэн байгаа. Ягаад гэсэн мэг л өнөөх юу Польш одоо ингээд нэг бууж өгч байгаа тий. Энэ ягаад бууж өгсөн бэ гэвэл одоо Оросын мэдэлд орсон байсан тухайд. Тэгтэл бол энэ ягаад ингэсэн бэ гэсэн чинь дээдсийн хүрээний зарим нэгэн одоо хүмүүсүүд одоо эрх мэдэл мөнгөний төлөө хувилдаан зохиогоод ингээд яасан гэсэн тийм одоо илчилсэн байдалтай зураг бол гарч ирсэн байгаа л да. Тэгээд тэрнээс болоод одоо дээдсийн хүрээлийнхнээс их дургуутсаж одоо Матейкос нүур бууруулсан одоо юм төвхтэй байдаг л да. Матейко бол өөрөө бол яг хичээлд хүмүүст одоо их зааж сургахтай юу гэж хэлдэг гэсэн мэг бол зураач хүн гэдэг бол зүгээр нэг зураг зурах хүн биш. Зураг гэдэг бол өөрөө бол бүхэл бүтэн одоо хүнийг бол хурцлж чиглүүлж өгөх ёстой бүр зэвсэг гэж хэлчихсэн байгаа. Тийм болооч бол манайхан бол Польшийн эрх чөлөөний үйл ажиллагаанд бол бас тодорхой хэмжээний үүрэг оруулж ирсэн. Энэ болохоор нэгдүгээр бол зургийнхаа сэдвүүдээр оруулж ирсэн. Хоёрдугаар болохоор зэрэг болоод энэ босогчдын юунд бол бас мөнгө хандуулж ирсэн гэсэн тийм бас мэдээлэлүүд бас байж байгаа. 1860 онд Матейко их орончил сэтгэлгээг нэмэгдүүлж Польшуудын энэ сэтгэлгээг сэргээхээр бүх төрлийн түүхэн бүтээлүүдээрээ өөрийн үзэл бодлоо илэрхийлж Польш үндэсний хувцас зургийн цомгоо
тайлбартаагаар хэвлэн гаргаж байлаа. 1861 онд тэрээр Варшавын Закиатад хатан хаан Бонагийн үзэсгэлэнг гаргасан юм. Матеког бараг бүх насаараа түүхэн уран зураг зурсан гэж үзэж байсан учраас түүний зургуудын цөөвтөр хувийн орон зайг эзэлдэг Христ итгэлийн сэдвтэй уран бүтээлүүдийг нь үндэсний хэмжээнд үгүйсгэж байлаа. Матеко үнэндээ эрдэмтдийн олон удаагийн шүүмжлэлтэй нүүр тулж байсан ч Польшийн түүхийн үзлийг уран бүтээлээрээ бий болгосон хүн юм. Матеко уран зурагтаа тухайн газрынхаа хүмүүсийг дүрсэлдэг байлаа. Учир нь түүхэн гүн ухааныг илэрхийлсэн бодит байдлыг ёр дүрсэлдэггүй байлаа. Матекогийн бүтээлүүд нь уран сайхны төдийгүй нийгмийнхээ цаг үеийн байдлыг илэрхийлсэн байдаг гэж үзэж байлаа. Тэрээр түүхийг өнгөрсөн болон ирээдүйн холбоо гэж үздэг байж юм. Матеко уран зургаараа түүхэн үнэн гэхээс илүүтэй уран сайхныг илэрхийлж, дэлхийн ертөнцийн хандлага болон бодлыг хүчтэй харуулж байжээ. Түүний түүхэн сэдвт уран бүтээлүүдийг үндэсэнд нь эх оронч үзлэн гээсэн хөрөнгөтнүүд ба Польшийн түүхэнд болсон алдарт үйл явдал хэмээн хоёр хэсэгт хувааж болох юм. Матекогийн Польшийн суйрлээс үүдэлтэй эх оронч үзлэн гээсэн том хөрөнгөтнүүдийн эсрэг хандсан бүтээлд 1862 онд хийсэн Станчик буюу хааны ордны салбад хэмээх бүтээл томоохон байр суурь эзэлдэг. Матеко 1-р Сигизмунд хаанд энэ хөргөөн бэлгэлсэн байна. Хааны ордны салбадай бүтээлд үндэсний ухамсарын бэлэгдлийг харуулахдаа цаана байх хүмүүсээс тусдаа ганцаараа уйтгарлан суух салбадайгаар Москвагийн эсрэг дайн эцтэй ийхүү эмгэлээр дуусаж байгааг илэрхийлсэн байдаг. Түүний энэ төрлийн бүтээлд нь Казан Скарг буюу Питер Скаргийн сургаал багтдаг юм. Түүхэн сэдвтээ одоо Польш улсыг юунд ингэж одоо санаа тавьсаад Станчик гэдэг зураг авна л да. Одоо нэг Станчик гэдэг нь болохоор зэрэг 16 дугаар зууны хааны ордонд байсан одоо нэг юм одоо алиа салбтаан байсан байгаа юм л да. Түүхэн яг бодит дүр. Тэрийг болохоор зэрэг бол мань хүн ягаад зурсан бэ гэвэл өдөөсөө Польшийн ирээдүйд маш их санаа зовнод тэгээ бол энэ Станчикийн дүр дээр бол өөрийнхөө царийг гаргаад тэгээ нэг алиа салбтаа гэдэг бол яг та ордны одоо нэг дээдсийн хүрээний өмнө ингээл өсөрч ягаал хүмүүсүүдийг баясгаал инээлгэд байж идэг. Тэгтэл бол энэ хүмүүс өөрөө бүхэл бүтэнд айгүй тийм том дотоод ертөнцтэй бодож санах юмтай. Тэгээ тэр бол яг тэр Станчикийг зурсан хэсэг нь болохоор зэрэг хинч байхгүй яг үед сандал дээр ингээд суудсан. Тэгээ улсынхаа ирээдүйнд ингээд санаа зовнсон ингээд айгүй тийм бодлогошингүй гараа ингээд хооронд ингээд нийлүүлсэн. Тэгээд гүн бодолд орсон одоо юм дүрээр зурсан байдаг. Тэг ганцхан хүний дүрээр бол мань хүн бол яг тэр бүхэл бүтэн улсын одоо түүхэн одоо тийм эвгүй тийм эргэлзээтэй хэцүү байгаа байдалтыг илэрхийлж гаргаж ирсэн юм онцлогтой. Харин хоёр дахь уран бүтээлийн төрлөө Матеко 1-р сарын бослого дарагдсны дараагаар төрөвсөн бөгөөд Польшийн түүхэнд тохиосон алдартай үйл явдлыг илэрхийлсэн байна. Грюнвальдын тулаан зураг нь түүний хамгийн алдартай бүтээл болсон юм. Польшийн үндэсний хосгүй бэлэгдэлд орж олон улсад үндэсний онцлогийг сайтар гаргасан хэмээн хүлээн зөвшөөрөгдсөн уг уран зурагт Герман баатрын Литв болон Польшид байгуулсан ялалтыг дүрсэлсэн байна. Энэ төрлийн бусад бүтээлүүдэд нь Люблиний нэгдэл, Псковын бүсэлтэн дэх Стефан Баатар, Николай Коперник, Сигизмундын хонх, Прусийн трибют, Венагийн тулаанд оролцогч Ян 3 дугаар Собески, Раклавикамын тулаанд оролцож байгаа Тадуиш Костюшко, Польшийн ард түмний түүх болон 5 дугаар сарын 3-ны үндсэн хууль зэрэг бүтээлүүд тус багтана. 1890-с 1892 онд тэрээр Польшийн бүх хаадыг зуран Польшийн хаадын хөрөг номоо 1890 онд эмхтгсэн байна. 1887 онд Матеко хатан хаан Ядвигийн бунхны нээлтэд оролцсон хатны хар зургийг зурсан байна. Яг энэ Матекогийн зургууд бол ерөнхийдөө бол энэ танигдахаар өөр нэгэн онцлог шин чанарууд бол байдаг. Тэр нь болохоор бичлэлт дээр байдаг.
Ер нь бол бас нэг тэр их тийм дөрүүдийг өгөхтэй бол одоо ингээд эрэгтэй эмэгтэй хөрөг зургууд ингээд харахад бол ерөнхийдөө бас юм юу гэдэг юм жоохон биерхүү махлагдуу гэдэг одоо Рубинсийн хүүхнүүд гэж хэлдэг шүү дээ. Тэрэн шиг бас Матекагийн бас нэг дөрүүдийн бас нэг онцлогуд бас харагдаад байдаг. Тэрнээс гадна болохоор зэрэг тэр зургуудынхаа яг тэр нэг зураг зурхын тулд бол манайхан бол судалгаа бол маш их хийдэг байсан болж таарч байгаа. Деталь дээр бол маш их анхаарал тавьдаг. Ямар ч санда Матекагийн өрөөнд бол айгүй их хог новш их байдаг гэсэн гэж байгаа байхгүй юу? Яг тэгдэг үү гэсэн манайхан бол ингээл нэг ямар нэгэн түүхэн сэтвтэй зураг зурхын тулд яг бодит тэр деталь нь олж ирж хард зурдаг. Тэгээд бодит натуруудаа суулгаж зурдаг гэсэн. Тийм болохоор тэн дээр их ажиллаж яадаг болохоор зэрэг ингээд нэг том зураг дээр байлаа ч гэсэн ингээд янз бүрийн жижиг деталууд айгүй ихтэй ажилладаг. Тийм онцлогтой байдаг. За Матекагийн зургуудыг ерөнхийдөө ингээд харахад бол ийм усан будгийн ажил байдаг, тосон будгийн ажлууд, том одоо түүхэн сэтгтэй тосон будгийн ажлууд байдаг. Тэрнээс гадна болохоор зэрэг архитектурны одоо бас зургууд байдаг. Тэгээд бол ингээ харахад бол усан будаг, тосон будаг хоёр хоорондоо бол өөр нэлээд тийм одоо техникийн онцлог шин чанарыг бол гаргацсан байдаг. Усан будаг нь бол их тийм тунгалгаар ажиллаад тийм гүйцэтгэлийг бараг эскиз манкийн юм шиг болгоод орхисон мөртлөө яг тэр зураг нь бол их гоё. Их тийм одоо гүйцэд чим шиг тийм мэдрэмж төрөхөөр тийм одоо чимэглийн чим шиг тиймэрхүү мэдрэмжийг төрүүлж өгдөг их онцлогтой байдаг л та. Тэгэхээр бол тосон будаг дээр бол манайхан бол яг цэвэр одоо том бүтээлүүдэд тосон будаг оруулах гэсэн. Матейко одоо түүхэн сэдвтэй томоохон хэмжээний бүтээлүүдээс гадна бол асар олон тооны тэр хөрөг зургнуудыг зурсан байдаг. Тэр хөрөг зургнуудаас нь дурдах юм бол одоо 20-ийн дайшинстай бүсгүй, Потоцкий, Тарновский бас тэгээ өөрийнхөө хөргийг ч гэсэн тэр маш одоо нэлийн тийм станковый хэлбэрээр тийм нэлийн тийм том хэмжээний орон зургийн одоо тэр хэмжээнд өөрийнхөө хөргийг хүртэл зурсан нь бол тэр томоохон хэмжээний хөрөг зургуудын бүлэгт бол багтана. Тэгээд 320 орчим одоо тосон будгийн сэдвт орон зургууд зурсан байдаг. Ян Матекагийн зургнууд бол 1945 он хүртэл бол ер нь их олон нийтэд нэг танигдахгүй, ер нь нуугдмал хаагдмал байдалтайгаар байсан бол 45 оноос хойш бол ил гарч Польшийн одоо тэмцэгч нар одоо Польшийн ард түмнийг одоо сэргээх, шинжлэхийг эрмэлздэг энэ хүмүүс ашиглагдах юм материал болж эхэлсэн байдаг. Ингээ ер нь бол 45 оноос эхлээд Польш орныг шинжлэхийг хүссэн ийм хүмүүс бол Ян Матейкогийн зургнуудыг бол ил гаргаж олон сурталчилж энэ зурган дээр хэлж байгаа санааг бусдад одоо таниулж мэдүүлэх гэж өөрсдөө үзэл бодлыг энэ зургнуудаар дамжуулж ойлгуулахыг эрмэлзэж ингэж оролцсон байдал нь бол Ян Матейког бол дэлхийн нийтээр таньж мэдхэд бол их тийм дөхөн сурталчилсан ийм ажил хэрэг болсон байдаг. Ян Матейко Польшийн түүхэн дэх чухал үйл явдлуудыг илэрхийлсэн зураг зурж тэдгээр зургуудыг олон мянган хувь хуулбарлан олшруулсан нь Польшийн хамгийн алдартай уран зураачдын нэг болоход нь ихээхэн түлхэц өгсөн бизээ. Мауриси Готлиб, Яцек Малчевский, Юзеф Михофера, Витольд Прусковский, Леон Уизелковский, Станислав Уиспианский, Ефраим Моше Лилиана болон Антони Петровский нарын шавнар нь олонд танигдсан сайн уран бүтээлчд болсныг нь харахад хойч үеэ бэлтгэн боловсруулах ажиллаач хойш нь тавиагүй хүн байсан нь харагддаг. Польшийн агуу зураач Ян Матейко бол одоо бага залуугаас нэлийн тийм хүнд бэрхшээлүүд дундуур одоо өөрөөр ялан дийлж өөрийнхөө тэр хүссэн сансан мөрөөдсөн зүйлсүүдээ биелүүлэхийн төлөө тууштай тэмцэж нэлийн тийм тэр харьцангуй хөндөр амжилтанд хүрсэн юм зураач байгаа. Тэгэд ер нь бол зөвхөн өөртөө тохиолдсон бэрхшээл саад гэхээсээ илүү бүр тэр эх оронд нь хүртэл тохиолдсон бэрхшээл саадыг өөрийнхөө ард түмтэй хамт туулахыг эрмэлзэж тэгээд энийг ингэж даван гарахын тулд одоо найз нөхөд одоо үзэл бодол нэгтэй улсуудаа зоригжуулж уран бүтээлээс зоригжуулж үг яриагаараа тэр өөрийнхөө тэр амьдарч байгаа байдлаар ч гэсэн зоригжуулж ингээ эрчимжүүлэхийг хичээдэг байсан байдаг. Гэвч одоо өдрөөс өдөрт мөхөнд ороод ч одоо хөрс зэрэгэлдээ улс орнуудынхаа нөлөөнд автж байгаа энэ одоо Польш орон Польшийн одоо энэ сэхэтнүүд одоо эрх мэдэлтэй хүмүүсийн одоо энэ урвж шарвж байгаа нөгөө одоо харь хүмүүсийн үг нөлөөнд автж байгаа байдлууд бол Ян Матейког бол нэлээд тийм шархлуулж нэлээд ийм зөвхөрлийн байдалд оруулж исэн ийм байдал бас их ажиглагддаг. Тэгээд түүний одоо нэг
зурсан нэг зургийг одоо харахад бол ер бусын хүч, ер бусын тэр одоо бурханлаг хүч, ер бусын тэр өөрийнх нь тэр хүсэл эрмэлзэлд хүрэхийн тулд өөрийнхөө одоо өөрөөсөө гаршгүй тэр давшгүй тэр хүчин зүйлийг давах тийм хүчийг үргэлж ирж хайжсэн уу гэмээр тэгээ энэ ийм хүч бас байдгийн шүү гэдгийг зоригжуулахын тулд нэгэн зураг зурсан байдаг. Тэгээ бүгдээр энэ зураг руу анхаарлаа хандуулъя. Тэгээ энэ зураг бол одоо Польш орны тухайн нөхцөл байдалд хүмүүсийг урамшуулан зоригжуулахад хэрэг болно гэж одоо Яматеко өөрөө дотроо бодоод тэгээ даруй одоо тэр Яматеког амьдарч яснаас бараг 2000 орчим жилийн өмнө бас нэгэн үйл явдлыг энэ зургандаа төрсөн нь бол зүгээр санамсаргүй зүгээр сайхан сэтгэлийн хөдлөө зурцсан хэрэг биш. Цаана бодож санаж өөрийнхөө ард түмнийг одоо ингэж яг зөв сайн зүйл рүү чиглүүлэхийг ирмэлсэжсэн ийм ирмэлсэл нь бол энэ зурагт их тусглаа олсон байдаг. Хүний санаанд оромгүй олон ер бусын гайхамшгуудын тухай Библиэлд олон сонирхолтой түүх бичигдсэн байдаг. Олон жил өвчнөд нэрвэгдсэн хүнийг Есүс хэрхэн эдгээсэн тухай, хүний хүчин мөхөссөн байгалийн үзэгдлүүдийг хэрхэн захирч байсан тухай олон түүхүүд байдаг. Тэдгээрийн нэг нь үхээд 3 хонсон бүр оршуулчихсан байсан хүний төлөө залбирахад амь ороод булшнаасаа өндийн босож байгаа нэгэн бодит хүний тухай Ян Матеко сонгон зурж байсан нь энэ мэт гайхамшигч бас миний амьдралд болоосой хэмээн дотоод сэтгэлдээ хүсэн эрмэлзэж байсныг нотлох мэт. Өдрөөс өдөрт уруудан доройтож байгаа улс орныхон хувь заяаны төлөө хөрс зэрэгэлдэх улс гүрэндээ дээрлэхүүлэн бөөрлөхүүлж их орон ард түмнийхэн төлөө сэтгэл зүрхэн шаналн байсан зураачийн дотор ер бусын хүчил туслахгүй бол энэ бүхэнд өөрийнх нь хүч тэнхээ хүрэхгүй байгааг мэдэрсэн сэтгэл нь энэ зургийг зурах бас нэгэн шалтгаан болсон байж болох юм. Хүний боломжоос давсан цааш үргэлжлүүлэх ямар ч боломжгүй болсон тэр үед л бүтээгч эзний хүч үгийлэгддэг. Тэрл жишгээр сэтгэл тавин зүтгэж байсан ажил үйлс нь сансан бодсноор нь үргэлжлэх боломжгүй болсон учраас энэ сэдвийг сунган бүтээлийн тойрвсон ч байж магадгүй. Ян Матеко их орныхон ирээдүйн төлөө тэдний сайн сайхны төлөө хамтран зүтгэж байсан нөхөдтэй бүр цаашилбал хүн төрлөختөнд хандан гайхамшигт бүтээгч эзэнд итгэвэл бидний хувьд боломжгүй болчихсон хүсэл мөрөөдөл явхан болсон ажил үйлс чинь урагшлан хөгжиж ялан дийлэх боломжууд нээгдэнэ. Тэрж байтугай цаашдаа хизээч мөхөхгүй мөнхийн амь биднийх болох боломжтой гэдгийг хэлэх гэсэн ч байж болох юм аа.